Энэ хөрөнгийн үнэлгээний хуулийг гисэн энэ мэрэгжлийн холбооны эрх зүйн байдлын хувьд бол уялдуулах зайлшгүй шаардлага байгаа. За олон энэ одоо хуулиуд гардаг хоорондоо уялдахгүй давхар давхар юм олон зохицуултуудыг бий болгоод яваад байгаа маа. Тэгээ ер нь бие тус үнэлгээг үнэлсэн цагт компаниуд бас дэлхийн зах зээлд гаргаж ирсэн болцоо нэмэгдэнэ. Ер нь мэрэгжлийн хүмүүс хамтарч гэрээгээр үйл ажиллагаа гүйцэтгүүл илүү үр дүнтэй байдаг. Үнэлгээний компаниуд бүх төрлийн хүмүүсийг ажилуулж цалин хөлс татвар хураамж өгнө гэдэг бол боломжгүй зүйл. Тэгэхээр гэрээт үнэлгээч байх боломж байгаа юу? Яагаад энийг хассан юм бэ? Үнэлгээ хийх одоо үйл ажиллагаанд 3-аас хойшгүй жил оролцсон хөрөнгө үнэлгээ хийх хөрөнгө үнэлгээ хийх дадлага туршлагатай иргэн сонгууль шалгуулалтанд оролцох эрхийг олгохоор заасныг одоо хасах замаар илүү оюун хатан болох зохицуулт хийх шаардлагатай гэж үзэж байгаа юм. Тэгэхээр ерөөсөн үнэлгээний ажлын чинь гол асуудал нь бол мэрэгшил асуудал шүү дээ. Мэрэгжсэн байх хэрэгтэй. Гэтэл бол ямар ч одоо тийм туршлагагүй хүн ороод одоо энэ үнэлгээ шингээл ингээ явах юм байна л да. Энэ хөрөнгийн мэрэгжлийн үйл ажиллагаа явуулж байгаа энэ хөрөнгийн үнэлгээчдийн эвлэлт нь нэгдсэн. Энэ одоо холбоо гэж хэлэх нь нийт одоо тусдаа үйл ажиллагаа явуулах гэж байгаа энэ хэсгийг нь бүгдийн төрөөс Сухатар гишүүдэд сангийн амд өгч болохгүй байна. Энэ өөрийн удирдлагт нь бас өгөх хэрэгтэй байна.